танаас асууж илаа. Шилэн дансны асуудлыг манай телевиз бол нэлээд хэд хоног хөндлөө л доо. Тэгээ энэ бол мэдээж танаа офсоос танаа ерөнхийлөгчийн тамгын газар уу танаас санаачилсан хууль. Тэгэхээр их олонний таашаалыг хүлээж байгаа сайн хууль гэж бодож байгаа. Тэгэхдээ сайн хажуугаар мэдээж саар юм байна. Хөтлөхгүй байгаа улсууд болвол ямар ч баг хариуцлага хүлээхгүй юм шиг. Тэгэхээр та энийг санаачилсан хүний хувьд бол энэ шилэн дансны хуулийн биелэлт тэрийг мөрдөхгүй байгаа хүмүүснийг хандаж нэг юм хэлээч. Ер нь шилэн дансны хууль албан тушаалтнуудад зориулсан хууль гэхээсээ ард түмэнд өгж байгаа бол их боломж юм шүү дээ. Үнэхээр танаа телевиз анхаарч байгаа, олон нийтийн байгууллага анхаарч байгаа. Энэ дээр одоо хойноос нь хөөцөлдөж үг хэлж одоо энэ хөтлөхгүй байна, хариуцлага тооцоож гэж хэлж байгаа. Тэр иргэн бүхэн бол асар их хөв нэмэр оруулж байгаа. Энэнийг төр засаг нь сонсох ёстой. Би бас ерөнхий сайд хэлжсэн. За 3 аймгийн засаг даргатай ингээд хариуцлага тооцохоор боллоо. 3 яамны төрийн нарийн бичгийн даргатай хариуцлага тооцохоор боллоо. Эхний алхам нь цалингийн хасна гэдэг ингэж ярьжсэн. Би хувьдаа ер нь цаашаа ажлаас нь халах ёстой гэж боддог. Би анх их хурлд энэ хуулийг оруулж байхдаа хэлжсэн. Энэ шилэн дансны хууль хэрэгжиж жил болсны дараагаар хөтлөөгүй тийм ээ шилэн дансны хуулийг зөрчсөн нэг 2-3 аймгийн засаг дарга. Нэг засгийн газрын гишүүний төвшөнд бас нэг 2-3 хүн ч юм уу. Тэгээд тэр агентлаг тамгын газрын төвшөнд төрд дахиад нэг 5-10 хүн ажилласаа солигдож явах юм бол тэ хариуцлага хүлээж явах юм бол би энэ хууль хэрэгжиж гин гэж хэлнэ. Ингэхгүй байх юм бол энэ хэрэгжихгүй байгаамаа гэж. Гэхдээ инглээгээд бид нар хоошоо сууж болохгүй, ард дээргээд одоо мохож болохгүй л гэж хэлмээр байна. Ер нь бол шахах хэрэгтэй. Энэ албан тушаалтнуудыг мэдэртэл нь ёстой халуун өргөтөл нь шахах хэрэгтэй. Тэр арга хэмжээг автал нь шахах ёстой. Өөр шилэн данс бол одоо ил тод байдлыг бол нэлээд одоо бий болохоор хичээж байгаа. Өөр ямар хуулиуд байж болох вэ? Цаашдаа энэ үнтэй холбогдолтой. Яг нь ер нь хүмүүс бол энэ улс төрчдийн янз бүрийн яриаг их сонирхдаггүй шүү дээ. Одоо залхаж байна. Хамгийн гол нь тэдний мөнгийг тэд нар яаж зарж яах вэ гэдэг чинь чухал байхгүй. Тийм учраас энэ дээр л анхаараач. Энэ төр засгийн мөнгө гэж байхгүй, засгийн газрын мөнгө гэж байхгүй, их хурлын мөнгө гэж байхгүй, ард түмний мөнгө байхгүй, татвар төлсөн хүмүүсийн мөнгө шүү дээ. Тэгэхээр энэ дээр анхаарах эрхийг л өгч байгаа. Энэ дээр нэмээд одоо миний шаардж байгаа хууль бол их хурлаас шаардж байгаа энэ чуулганаар батал гэж шаардж байгаа хууль бол нөгөө сонгогдсон бөгөөд томилогдсон албан тушаалтнуудыг хариуцлага тооцох асуудал. Ер нь бид нар ардчилсан нийгэм рүү ороод явж байна. Хэрвээ хариуцлага байхгүй бол энэ нийгэм чигээр утгагүй нийгэм. Ерөөсөө ер нь би боддог ямар ч нийгэм тэнд хариуцлага тооцохгүй бол утгагүй. Хариуцлагыг хэвтэйгээ тооцох ёстой байвал тэр дарга нартайгаа удирдлагатайгаа тооцдог байх ёстой. Дарга нар нь л эхэлж хуулийг биелүүлэх хэрэгтэй шүү дээ.